сайн хийсэн байна. Одоо манай хэвлэлийн бүгдлэн гэж ажиллавал дээр энэ орон нутгийн хөгжлийн сангийн мөнгийг болвол нодин жил 240 орчим тэрүүн төгрөг аймагуудад өгчихэж байгаа. Тэгчээд юу гэж хэлж байгаа вэхээр одоо өөрснийхөө орон нутгийн хэрэгцээ шаардлагын тохирсон тэр юмаа иргэдээрээ хилэлцүүлээд тэгээд наад мөнгөө зарцуул гэж байгаа. А тэр мөнгөн дээр бол бидний эндээс хяналт тавьж байгаа бол байхгүй. Уг нь одоо журам хуулиараа бол иргэдээрээ хилэлцүүлээд иргэдийнхээ хий хили бүтээе гэсэн юмд л зарцуулах учиртай мөнгөлдөө. Тэгэ дараа нь маш аваад үндсэн гэж хэлж дээ. Тэгэхээр энэ бол хуйл зөрчсөн юм байна. Тэр ийм олон жишээг ер нь бид нар шинжлэх ухааны газрыг хийж байгаа нэг ажил бол 7 хоног бүхэн таа бүхэнтэй уулзаж баян одоо бүх юм айлдод тавьж байгаа чинь ийм нөгөө нэг цаана нөгөө нуугдад үлдчихдэг байсан хөрөн мөнгөний зарцуулалт хэл ахуул авилгал хүн суртал энэ бүх юмыг ил гаргая гэж байгаа. Тэгэхээр нэг жил гараа бид нар жил 7 сар болж байгаа шүү дээ. Одоо засгийн газар байгуулагдаж ажиллаа. Тэгээд жил 7 сарын хугацаанд энэ усын төсвийн гомн их мөнгө одоо өрн таран болсныг л бид нар ингээл өдөр бүхэн цаг минут тутмын илрүүлж гаргаж ирж байна. Энд манай хэвлэлийн оролцож сэтгүүлчд оролцож бас гаргаж ирж байгаа сайшаалтаа. Одоо улсын хурал дээр их хурлын чуулга эхлэхээр 243 объектыг бол зарцаацсан байгаа. Тэгээ энэ 243 объект чинь бол өөрөө 700 гаруй тэрүүн төгрөгийн өртөгтэй дааж давших болцсон. Тийм учраас аудитын газрын дүгнэлт хийсэн би өчтөр зүгээр сонирхоод эхлээд үзэж яхад босоод улсын комисс хөлөөлгээд өгчихсэн 9 байшинг одоо дахиж нэмж 1.7 тэрбум төгрөг тавьсан байна лээ. Гэхмээч л одоо энэ нэг тогтолцоогоор нь зөв болохгүй бол ингээл илрэл өхний хойноос хөөцөлтгэхэд бол хэцүү. Гэхдээ та бүхэн бол зөв юм хийсэн бай. Тэр нэвтрүүлгээ бэлдээ цаан гаргаараа. А тэр чин гараад нотлогдсны дараа одоо буруу зөрүүтэй хүмүүс тэр нь бол одоо хариуцлага тооцоод явна. Нэг тийм том зардал гарахгүй шүү дээ. Би яг юунаас харддаг юм бодвол нөгөө аймгийнхаа мөнгөнөөс л гарна л да. Аймаг юм уу тэр засаг даргад чинь бас нэг яамдад бол төвдөрсөн арга хэмжээний зардал гэж яддаг юм. Тэрэн шиг аймагуудад бас нэг зочин төлөөлөгч юм уу янз бүрийн зардал гардаг л байна. Төсөл арга хэмжээний мөнгө байх л да. Төсөл арга хэмжээний зардал гэд тийм юм таамаглаж байна. Манай хэвлэх хэлж орцсон юм жиж магадгүй. Би тэрний нэг сайн үзээгүй юм байна. Ернөөс анхаарч дараа нь үзэх юм байна. Хүлээ авах гэдэг том нэр байна. Наа чи нөгөө очсон хүмүүстээ нэг хоол мол өгдөг шүү дээ. Тэр зардлуудаа л аймагуд нэг ингээд ер нь надтай дурам та нар хамт байв шүү дээ. Яагаа буугаал бид нар замдаа байх юм үзэл орой болсон чинь манай дурамт нэг юм орой мундаг юм байлээ шүү дээ. Нөгөө юу та тэд нар филармонт тэрнийг нөгөө гай хөгжим өгжмөлийг тоглуулсан тэр нь тийм үнэтэй тус тийм үе хоол үнэтэй тус гэм хэмэдгүү. Би болохоор нөгөө зөвхөн хэдүүлээ явахтаа бас болгоож л амир юм байна. Нэг оройныхын зардлыг асууад байна гол нь. Ер нь ганц л орой хондог байхгүй тийм. Ганцхан зэр үлээ авалтан дээр гарсан зардлын саяных шүү. Тэгээд энийг бас нэг хаанаас ороод байгааг нь мэдчмээр байгаа. Яг аймаг дээр бол нөхцөл байдал нь өөр хилдэг юм байна. Тэгээд тэр бол аймагаас гарч байгаа. Дээр нь бас мөнхтөр дараа одоо ингээд нэг аймаг орноос бас засгаас мөнгө гардаг үст. Хоёр талаас л гардаг бах тий. Хоёр талаас л тооцдог. За нэг буруу юм гаргацсан байлаа. Мөнгөгүй болоо төсвөө тодтогч чадахгүй тэр худлаа. Ер нь бол бид нэг гэсэн төсвийн тодтогч хийх шаардлага гарвал тодтохыг гэсэн. Тэгэхээр таны хэлж байгаа нөгөө царцаажсан 243 объект чинь өөрөө өнгөрсөн энэ 14 оны төсөв дээр анх бичигдэл орж ирэхдээ 700 гаруй тэрүүн төгрөгөөр босно гэж орж ирэхгүй. Тэрнийг зогсоод ингээд одоо хяналт шалгалт хийгээ явж байгаа. Тэгэхээр энэ дотроос цаашаа үргэлжлүүлэх шаардлагатай юм нь бол үргэлжлүүлнэ. Мөнгө чинь хаана байгаа гэхээр сангийн сайд дээр 130 гаруй тэрүүн төгрөг бичээстэй байгаа. Тэр 130-аас энэ энийг ингээд явуулна гэж ингэж жагсааж бичих. Зүгээр энийг төсвийн тодтол хийхгүйгээр тэртэ дөрвөө 700 болов бүтэхгүй худлаа бичигдсэн тоо. А 134 төгрөгөндө багтчих юм бол төсвийн тодтол хийх шаардлагагүй гэж ингэж л хэлж байгаа юм. Дахиж их хурлаар оруулаад объект үрээр нь хийх шаардлагагүй. 243 объект нь ойлгомжтой юм шиг. Тэгээд төрөөч миний хэлдэг шиг босчихсан байгаа мөртлөө 1.7 төрөө төгрөг бичүүлчихэд байгаа 7 объектыг бол хасаал явчих нь шүү дээ. Ингээл 243-аас 7 хасагдлаа. 236 үйлдэлгээд ингээд объект ус өрөөр нь аудит хийцсэн ба. Монгол телевизээс үн тогтворжуулах заах тэр одоо ингээд
ямжирын хурал хийгээл ямжирын санал гаргадаг шүү дээ. Засгийн газар би хилцсэн өдрөөхөн цаг минут тутам иргэдэх үгийг сонсч байна, судлаачдын үгийг сонсч байна. Тэрнээс нь бол бид нар зах авах засах юм бол аваад засаад яваад байгаа. Ер нь өнгөрсөн жил хэрэгжүүлсэн үн тогтоож болох хөтөлбөр үр дүнгөө гэсэн. А энэ жил бол бид нар ярьцсан шүү дээ. Үр дүн үн тогтоож болох гэхээс илүү эдийн засгийн өсөлтийг дэмжих, экспортод дэмжих, импорт орлох энэ чиглэлд онцгой анхаарна гэсэн. За тэр шүүхэд өгдөг, цэцэд өгдөг чинь баг өдрөөхөл болдог шүү дээ. Намайг одоо жил 7 сар ажиллахад би хідэн ч удаа шүүхэд очив, хідэн ч удаа цэцэд очив. Би говь сүмбрийг би мэдхгүй, над дэр тийм ирээгүй. Дунд говь дээр бас ийм болцсон байлаа. Би одоо танд энэ манай улсад хичнээн их завхарсан юм болж байгааг л бас ганц жишээгээр хэлье гэж бодсон. Нэг цаасыг та нар дараа нь эргүүлээ харж ингээд тоглоод байх юм аа. Жишээлх юм бол Дундгов аймаг ингээд Дундгов дээр юм болцохгүй юу? 2013 оны 11 сарын 25-нд аймгийн иргэдийн төлөөлөгчд нь хуралдаад бид нар засаг дарга огцруулчлаа шалтгаавыг аа. Одоо энэ нөхрийг батламжилж өг. Хуулиараа засаг дарга огцруулахаар нь ерөнхий сайд батламжилдаг юм байл. Тэгэхээр батламжлал явуулсан чинь хэд хоногийн өмнө манай хуулийн хүн надад нөгөө огцруулсан нөхрийг чинь буцаагаа тавьчихсан шүү. Хин тавьчихвээ? Шүүх тавьчихсан шүү. Яахаараа шүүх тавьдаг юм бол гээд ингэсэн чинь эдгээр ямар завхарсан юм хийж байна гэхээр энэ орон нутгаар бол тоглож штт. Тэгээд танад юу хэлчих вэ? Монгол улсын ерөнхий сайдад өнөөдөр орон нутгийн удирдлагыг тавьчих юм уу? Ядаж огцруулсан хүнийг нь огцруулчихлаар буцаагаа тавьчихдаг ийм сонь тогтолцоод. Тэд нар яасан гэхээр 10 хоногийн дараа дахиад над руу явуулсан бичгнийхээ хойноос тэд нар юу хийсэн гэхээр дахиад Дундгов аймгийн иргэдийн төлөөлөгчдөд хурлын тогтоол гараад 10 хоногийн дараа надар тоглож байгаа шиг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 8 дугаар хуулдаанаар хилцэж аймгийн засаг дарга Сөхбаатарыг огцруулсан тэр 12 сарын 5-ны өдрийн 05 тогтоолыг хүчингү болсон тооцоогоо дарга бодчих өвчих. Тэгсний энэ бичгээ манай хэрэглэх газарт ирүүлээг. Тэгснээ н алтууг энэ сквадрыг огцруулсан буруу гэд надтай шүгэлцээ хийвсэн. Уг нь бол эднийх энэ хоёр хурлынхаа үнэн зөвийг л ярих хэрэгтэй үстэй энэ локер. Тэгэд эхний бичгээ өгчөд хоёр дахь бичгээ надад ирүүлэхгүй мөртөө шүүхээр заргалдаад явсаар байгаад тэгээ нэг шүүхийн шийдвэр гараад нөгөө хүн ажиллаа авцсан. Иймэрхүүл нэг засаг төртөл нэг сайхан дампууд бол уусан байна дээ. Тийм учраас одоо бас ямар хүн болцсон юм гэдэггүй. Тэгэл одоо иймэрхүүл юм болдгийг штэ гэж би хэлж байгаа. За нөгөө асуулт нь юу вэ? А эрдэм шилгээ тэр чинь юм шүү дээ. Тэр хүмүүс чинь өөрөө хөвлөм агуурал хийгээд болохгүй байх гэж хэлчихэд. Дахиад маргааш нь хөвлөм агуурал хийгээд болохгүй гэж хэлсэн мэнд буруу байж гитсэн шүү дээ. Одоо тэгээ тэрнийг би тогтоохгүй шүү дээ. Тэгээл өөрснөө судлаачд л хэлсэн. Тэг Орос нефтийн удирдлага ирсэн уулзсан юу гэж хэлсэн гэхэлэр бид нар Монголд урт хугацаанд тогтвортойгоор бензин дизелийн түвшин нийлүүлмээр байна гэдэг ийм сонирхол илэрхийлсэн. Бид нар тэрний зөв зөвтэй юм байна тэгээл гэсэн. Түүнээс биш үн нэмэх юм уу татвар нэмэх тухай яриагүй. Харин ч гэж одоо нэг жил 7 сар ажиллах хугацаанд бол та нар харж байгаа шүү дээ. Харьцангуй нөгөө нэг шатхууны үн ингээд нэг овлцоор нэг бүр янз бүр болоод байдаг гэсэн чинь харьцангуй тогтцсон шүү дээ. Энэ бол зөвхөн нэг улсаас авдаг биш, нэг компаниас авдаг биш. Нилэн олон компаниас, нилэн олон их үүсвэрээс бензин оруулж ирдэг болсон. Дээр нь гадагшаа гаргаж байгаа нефтийн бүтээгдэхүүнээ боловсруулад 93 Монгол 93 гэ бензин оруулж ирж байгаа. Маш олон арга хэмжээ авсны үр дүнд ерөнхийдөө олон газраас хамаардаг болсон. Тийм учраас нийлүүлж байгаа хүмүүс маань үгүй чих олон газар хайгаад яах юм? Би ч хамт найдвартай нийлүүлгийл жишээ нэг нь хэлэл явж байна. Энэ бол сайн дохоо. Дээр нь бол Монголд бас бид нар нефт хайж болно шүү дээ. Газрын доос байна уу юу гэдгийг хайж болно гэсэн юм санал илэрхийлж хэлээ. Тэгэхээр энэ бол тийм хэрүүл зүйл тогтолтой юм явж. Хууль зөрчсөн үйлдэл гарвал тэгэл хуулийнхаа дагуу арга хэмжээ авна шүү дээ. Тухайн ажил хийж гэнэ үү, эс хийж гэнэ үү хамаагүй. А ээлж тус чуулган болохоор намын бүлгүүд хойш тулах биш. Ээлж тус чуулган хийх шаардлагагүй хугацаанд хэлээл гэсэн байл л дээ. А засгаас болоо саадчихсан байхгүй шүү дээ. Энэ нөгөө авилгдсан төсвийн чинь шалгах ажлыг засгийн газар хийхгүй юм. Их хурлаас өгсөн чиглэлийн дагуу их хурлын дэргэдэх аудитын газар энэний дүгнэлтийг гаргаад тэгээд та нар эхлээд бас харсан байх. Их засагчуд өгөхгүй байгаа шүү дээ. Их хурлын байнгын орон дээр эхлээд ярьсан. Тэгэхээр одоо чуулга эхлэхээр дахиад их хурлынхаа байнгын орон дээр юм уу цаашаа их хурлын чуулга муулан ярих байх.
засгийн газар ч юм уу одоо Монгол улсын байр суурийг илэрхийлээгүй. Тэгэхээр хин байр суурь илэрхийлэх үү гэдэг бол бас өөрө тодорхой хүмүүсээр дамжиж юм уу институцаар дамжиж илэрхийлэгдэх байх. Зөвхөн нэг сайдын хэлсүүг бол Монгол улсын байр суурь бол биш. Тэрнийг бол тухайн хүний хувийнхэн бодол санал гэж ойлгох гол очирд.